Бад настан Монголын хүндэт донор Ямдангийн нэргүй байна. 75 оноос цусаа өгч 40 гаруй литр цус бэлгэлсэн. 17 настайгаас хойш цусаа бэлгэлсэн Монголын хамгийн залуу хүндэт донор. Та ямар ч бүлгийн цустай байж болно. За, би тогтмол хугацаанд цусаа бэлгэлдэг донор. Бид гамшиг ослын үед ч 50 үед ч хүний амь авардаг. Би байнга цусаа бэлгэлдэг. Би 80 удаа тусаа бэлгэлж олон 10 хүний, олон өвчтний амь насыг аварсандаа бахархалтай байдаг юм да. Цус өгөх үйл явц бол маш энгийн. Амьдрал бэлэглэж аз жаргалыг мэдрээрэй. Бусдын эрүүл мэнд, элэг бүтэн амьдралын төлөө сэтгэл зүрхээ харамгүй зориулдаг хүмүүс бол донорууд юм.